Бид нар сая одоо тойрогт ахмадуудтай энэ төр уулзж хахад нөгөө ахмадын сангийн тухай асуудал дээр нэлээд ачаал бүгдлэгч анхаарчсан. Яг гэвэл одоо энэ төр бүх маш олон арга хэмжээнүүдийг зохион байгуулах, дэмжих гэдэг чинь тэгэхээр энэ ахм санхүүжилтгүйгээр юу ч явдаггүй. Одоогийн байдлаас харахад одоо өөртөө босгох юм уу, эсвэл одоо дүүргээ харсан байдлаа, дүүргэн хорондоо амсуулсан байдлаа ч юм уу, тийм байдаг л та. Тэгэхээр ахмадын сангийн санхүүжилтийг тухайн жилийн улсын төсөвт нь тусгаж өгнө гэж байгаа. Ингэж туслахтаа одоо яаж тооцооллыг яаж барь тусгаж өгөх вэ? А улсын төсөв тусгаас гадна өөр одоо санхүүжилтүүд олох механизмыг бас нээлттэй болгох тал дээр яаж анхаарсан байна вэ? Би эндээс уншихад яг тэрэнд бол тодорхойгүй байна л да, тийм. Ахмадын сангийн үйл ажиллагааг тайлагнахтай холбоотой заалт дээр бол байна. Тэгэхээр энийг нэг тодорхой мэдээллийг товчхон амаар байна. А хоёр дахь зүйл нь энэ ахмадын сангийн сан хэрэг дүүрэг дээрээ байх юм уу? Эсвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын харьяа байгууллагууд дээр нь байх юм уу? А ахмадуудын саналлыг сонсож байхад тухайн хорон дээрээ байгаад хорооны одоо засаг даргын дорн юм эсвэл дээр сангийн бий болгоод өгчих нэг юу бүтц үүсгэхэд бий болгоод өгөөд явчихвал илүү их ойрхон үйл ажиллагаа явуулах амар гэсэн байр суурь илэрхийлж байсан л дээ. Тэгэхээр энэ санг хаана яг байр суулгах сангийн үйл ажиллагааг дээр санхүүжилтийн зөвхөн улсын төсвөөс байх уу, эсвэл бусад их усруудаас ингэж гаргах болцоо та гэдгийг нээгээд өгөх үү гэдэг дээр нэг хариулт авахыг хүсэж байна. Нэгдүгээрт хоёртын төрөө сараа даргын тэр тайлбарлаж исэн юунаас харахад ахмадууд бас ингэж хэлээ л дээ. Бид нар нөгөө нийгмийн даатгалын багц хууль батлан гарахтаа нөгөө тэтгэр өвлөгдөх дээр 20 жил амьдэрсэн бол гэж байгаа шүү дээ, тий. А тэгээ энэ 20 жил гэдэг бол одоо нэгэндээ итгэх хамж дэндүү 20 гэдэг урт байна. Энийг одоо та нар маань нэг 5-10 дээр юм уу буцаж одоо энэ ахмадын хуйлтаа уяад энэ 20 жил гэдгийг наашлуулах болцоо байна уу гэсэн асуултуудыг ахмадууд тавьж илээ л дээ. Тэгээ бид нар бас энэ дагалдах хуйлаар нь юм уу эсвэл энэ хуйлтаа уялдаад энийг зохицуулах болцоо байгаа юу гэдэг асуулт байна. Баярлалаа. За нийгмийн даатгалын багц хуулийг хилцэх үед бас өмхөгийн оюун чимэг гишүүн өөр ажлын хэсэгт байсан. Бид нар энэ талаар маш нухацтай ярилцж бас санал хурааж дэмжигдэж явсан санал гэдгийг би юун төрөнд хэлээ. За сая асуусан асуулттай холбогдуулж 3 номерын микрофонд ундралдар дарга. За тэгээ гүйцэг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хариулт өгье. 2 номерын микрофонд хариулт өгье. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам отгон бэлэг оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. Ахмадын сангийн асуудлыг одоо мөрдөж байгаа хуулиар 14-7-д нь заасан байгаа. Аж ахуйн нэгж байгууллага өөрийн төсөв үйл ажиллагааны орлогоосоо төсөвт байгууллага энэ хуулийн төслөөр нэмээд төсөвт байгууллага бол тухайн жилийн төсвийн зардалтаа тусгана гэж заагаад өгсөн. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр аж ахуйн нэгж болгон өөрсдөө бол ахмадын сантай байх нь бол хуулиараа байгаа. Гэхдээ энэ нь бол үйл ажиллагааны орлогоосоо гэсэн төсөвт байгууллагын хувьд үйл ажиллагааны орлого гэж байдгүй энэ заалт нь хэрэгжихгүй байгаад байгаа учраас төсөвт байгууллага тухайн жилийн төсвийн зардалтаа цалингийн нийт сангийнхаа 3 хүртэл хуваар одоо ахмадын сан байгуулна гэдгийг ингээд тодорхой болгож өгж байгаа. А мөн компани тухайн үед нэмэлт өсөлт оруулах заалт тусгасан. 3 хүртэл цалингийн сангийнхаа 3 хүртэл хувь хэдэн ч хувь байж болно. Максимум 3 хүртэл хувь гэж байна. А дараагийн асуулт. За нийгмийн даатгалын багц хуультай холбоотой тэр тэтгэврийн асуудал, тэтгэврийн зохицуулалт 20 жил хүртэл гэдэг. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хариулийн ундрал дарга хариулт өгье. 3 номерын микрофонд. За гишүүний асуултанд хариулъя. Нийгмийн даатгалын багц хуулийн дээр болохоор 20 жилийн бид нар энэ ахмадын хуулийн дээр бол нэмэлт өөрчлөлт гэдгээр нь тусгаагүй. А тооцоо судалгааг нь бол хийгээд явж байгаа. Би танд эргүүлээд тодорхой өгье. Эн дээр бол зохицуулалт бол ороогүй байна. Ахмадын сангийн тухай асуудал дээр аж ахуйн нэгж бол тэгнэ. А төсөвт байгууллагууд бол 3 хүртэл хуваар гэж байна тий. Энийг тодорхой болгоод тэгээд ахмадын сан өөрө тэнд байршнаа гэдгийг бас тодорхой болгож өгөх бол энэ бас асуудал дагуулж мэдхийн байлаа шүү гэдэг бас ахмадуудаас өөртөөс нь гарсан хорооноос гарсан санаа шүү тий. Эднийг сайн анхаарад аваараа гэж хэлмээр байна.